Дорнод аймгийн 7 дугаар багт байрлах Garden хотхонд мастер унтлахын өрөөтэй 3 өрөө орон сууц худалдана. Нийт талбай 83.7 м квадрат 6 давхар байрны 3 давхарт байрладаг. Энэхүү байрны хамгийн том давуу тал бол мастер унтлахын өрөөтэй хувцсны өрөө болон 2 ариун цэврийн өрөөтэй тул гэр бүлийн хэрэгцээг бүрэн хангана, амьдрахад илүү тухтай. Цонхнууд уршаа болон хойш харсан байрлалтай учир байгалийн гэрэл элбэг өрөө бүр цэлгэр дулаахан уршаа харсан цонхоор хан уулын сүрлэг байгаль хэрлэн голын урсгал яг л уран зураг шиг нүдэнд тань тусах болно. Мөн 6 метрийн урттай модон рэктэй тагтан дээрээ гэр бүлээрээ тухлан сууж энэ гайхамшигт үзэмжийг өдөр бүр мэдрэх боломжтой. Байрны хамт ор, шүүгээ, гал тогооны иж бүрэн тавилга, хөргөгч, угаалгын машин, плитк зэрэг ахуйн тавилга, цахилгаан хэрэглүүд бүгд багтсан тул худалдаа авсан даруйдаа шууд нүүж ороход бүрэн боломжтой. Garden хотхон өөрөө ч онцлог, ногоон байгууламж сайтай, төлөвлөлт цэгцтэй, хүүхдийн тоглоомын талбай болон автомашины зогсоол хангалттай учраас таны гэр бүлд тав тухтай аюулгүй орчин бүрдүүлнэ. Бичиг баримт бүрэн, гэрчлэгээ бэлэн байгаа тул та цаг алдалгүй нүүж орох боломжтой. Дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 9903 39 46 дугаард холбогдоорой.